За энэ дээр бичиж товлогдсон суурь. Товлогдсон суурь. За товлогдсон суурь. За энэ товлогдсон суурь маань болохоор одоо ямар одоо үе шатыг хамаарах вэ гэвэл за төрхөөс ахуулаад Есүс Христэд итгэсэн цаг хугацаа хамаарна. За энэ дотор яг төрхтөө Есүст итгээ төрсөн байна уу? Байхгүй тий. За тэгэхээр одоо энэ товлогдсон суурь гэдэг маань бол хамгийн чухал одоо хэсэг байна. Нийгүр хэлбэл таныг яг төрхөөс ахуулаад одоо яг Есүс Христэд итгэсэн амьдралын чинь энэ үйл явцууд хамаарна гэсэн үг. За энэ үнэхээр гайхалтай. За тэгээ энийг би илүү тодорхой болох үүднээс Паул элчийн амьдралаас жишээ авна. Тэгвэл та бүгдэд бүр илүү пүн маш ойлгомжтой одоо пастор юу яриад байгаа юм бэ гэдгийг ойлгоно гэсэн үг. За тэгэхээр хүмүүс энэ нэг буруу байдлаар бас ярих гэдэг. Би ч бас тэгж ярьж ирсэн. За хүмүүс ялангуяа Есүс Христэд итгэснийхаа дараа ингээд одоо өнгөрсөн амьдрал нэг юм хар бараан тий аимшигтай байсан юм шиг одоо за хуваалцдаг. За би Есүст итгэхээс өмнө одоо тийм байсан, ийм байсан. За мэдээж тийм хар бараан боочлогдсон тийм зүйл мэдээж амьдралд байсан. Тэгвэл яг тэр амьдралын үйл явц нь болохоор Бурхан өөрийнхөө хамгийн агуу зүйлийг хийхээр тухайн хүнийг бэлдэжсэн үе шат байхгүй. Тэгэхээр яг Есүс Христэд итгэснээс хойш Бурхан гээд бидний амьдралд өөрчлөлт хийгээл явж байгаа юм биш. Ерөөсөө одоо ихийн хэвлэлд бүрэлдэхээс ахуулаад Бурхан надтай бидэнтэй ажиллаа хийсээр байсан гэсэн үг. За бүгдээрээ дуулал номын 139-ийн 13-14-ийг үзье. За дуулал номын манайхан дуулал номоор очиж гэнэ үү? За дуулал номын 139 13-14. За би энэс уншъя. Учир нь та миний эргэтнүүдийг хэлбэртэй болгожээ. Та эхийн минь хөвлөд намайг бүрэлдүүлжээ. Би аимшигтай болоод гайхамшигтай бүтээгдсэн тул танд талархал өргөнө. Таны үйлс бол гайхалтай бөгөөд миний сэтгэлч үүнийг маш сайн мэддэг юм аа. За энэ дээр ямар санаа өгүүлж байна? За эхийн хөвлөд бүрэлдэхээс өмнө эзэн миний дотор те бидний дотор ажиллаа хийсэн байна. За тэгээд эзэн төрсний дараа тэгээд баяртай гэдээ орхисон юм уу? За би ингээд төрүүлэхэд ингээд бүрэлдүүлж хатан харж байгаа. Баяа. Орхиогүй тий. Бид эзнийг мэдэхгүй ч гэсэн эзэн тодорхой янз бүрийн арга замаар бидний амьдралд ажилласаар байсан гэсэн үг. За бид ямар гэр бүл төрсөн, за төрхөөс ахуулаад сайнтай, муутай, тэгээд за янз бүрийн зовлон бэрхшээл, за тэгээд шарах, за зөндөө зүйл дундуур ингээд явсан ба. Би та бүгдтэй магадгүй ингээд ховчлаад ингээд уулзаад өнгөрсөн амьдралын талаар ярилцах юм бол та бүхэн янз бүрийн зүйл ярина. Тэгээд таны одоо төгссөн сургууль, тэгээд боловсрол, за тэгээд таны зан чанар, давуу тал, сул тал, онцлог, хувь хүний, за тэгээд гарал үүсэл гэдэг ингээд. За тэгээд дээр нь хүртэл одоо усны өнгө, нурууны өндөр,
одоо энэ бүх зүйлс болохоор эзэн өөрөө тодорхой зорилгын төлөө таны бүтээсэн тэр зорилгын төлөө эзэн таны амьдрал ажилласаар байсан гэсэн үг. За тэгвэл энэ бүх зүйлсийн үр дүнд өнөөдөр та хинбэ гэдэг нэгэн байж байгаамаа. За тэгвэл энэ товлогдсон суурин дээр эзэн үнэхээр таны амьдрал гайхалтай ажиллаа хийсэн. За магадгүй би тодорхой юу байна? Яг энэ товлогдсон суурийг заасны дараа дахиад ингээ бүгдээрээ бүлэг болоод нэг хэдхэн минут ярилцсан. Тэгээ тэр ярилцах үед та үнэхээр вау, үнэхээр эзэн ямар агуу юм бэ гэдгийг ойлгоно. За тэгэхээр бид энэ хөгжлийн хамгийн чухал одоо суур усын товлогдсон суурийг хэрэггүй байсан бараг миний хуучин амьдрал бол ерөөсөө хаях ёстой одоо дурдмааргүй байна гэдэг зүйл биш ээ гэсэн үг. Тэр үйл явц дотор Бурхан бидний дотор ажилласан. За тэгвэл одоо би үүнийг илүү тодорхой болох үүднээс Паулийн амьдралаас жишээ болгож гаргаж авнаа. Яг тэгвэл биш одоо Паул хэлчээр одоо өвчтсөн дөө. Та бүхэн нөгөө монолог гэж мэдгүй л монолог. За тэгвэл би Паул хэлчийн амьдралаар монолог хийдэг байсан. Яг өөрөө одоо за Паул би гэдэг өөрөө ярина штэ. Би Бенжамин Овгаас гаралтай. Тэгээ би Гамлиэл их багшийн шайв. За тэгэл ингээд хүүрнэл явуулдаг штэ. За тэгвэл Паул элч маань Есүс Христэд итгэхээс өмнө хэн байсан бэ? За тэр зүйлийг харъя. Бид нэр нэлээд нарийн бас судалж мэдээгүй байж магадгүй. Маш гайхалтай. За тэгэхээр Паул хэлч маань Бенжамин одоо Овгийн Ороми иргэн байсан. За Килк аймгийн одоо Тарс хотын хүн. За Тарс хот одоо хаана байдаг вэ? Хаана байдаг вэ гэвэл Бомтот. За тэгэхээр манай Паул гэж нэрлэсэн Саул гэдэг. Саул маань харь үндэстэн дотор төрсөн байх нэ. Одоо жишээ нь юу гэдгийг Монгол хүн хэрнээ одоо Солонгос төрсэн хүүхэд байдаг шүү дээ. За тэгэхээр тэр хүүхэд маань яах вэ гэвэл илүү нөгөө Солонгосын ахуй соёл дотор одоо биднээс илүү одоо ойлголцож амьдрах чадна гэсэн. Тэрэн шиг одоо Саул маань өөрөө хэдий Бенжамин Овгийн еврей хүн хэрнээ тэр Ромын иргэн тэр одоо Ромын бомб тот байсан учраас Тарс хот. Тэгээд тэнд одоо грек одоо ахуй соёлтой газар Паул төржээ харь үндэстэн дунд. Ямар ч Израиль хүмүүсийн дунд биш байна. Харь хүмүүсийн дунд. За тэгээд Паул элч маань өөрийнх нь одоо унгын хэл нь бол грек хэл. За тэгээд аав ээж нэг онцлог зүйл нь маш чанга дэглэмийн консерватив параш хүмүүс байсан. Тийм учраас хүүгээ одоо Парисей одоо номлын хамгийн сайн багш одоо Гамлиэл багшд одоо за өсвөр настай байхад нь Израиль руу явж тийм ээ сургасан байна. За тэгэхээр Саул маань яг одоо төрлөх хэл нь одоо грек хэл байх нь ш. Тэгээд арман хэлээр ярина. За тэгээд одоо еврей хэл угаасаа еврейгээр ярина. Өөр еврей хүн учраас. За тэгээд нэг онцлогтой зүйл нь одоо Гамлиэл багшийн шав гэхээр хуучин гэрээ номыг
одоо бараг чэйжэр мэддэг. Бүр одоо өндөр түвшинд сургагдсан. Философийн түвшинд, докторийн түвшинд тийм ээ өндөр хэмжээнд сургагдсан залуу байсан байна. За тэгэхээр маш гайхалтай байгаа зү тий. Түүний одоо энэ амьдралынх нь товлогдсон суурийг харах юм бол Бурхан агуу зүйлээ хийхийн тулд тэр залуугийн амьдрал бүр төрхөөс нь ахуулаад ажилласан ба шүү дээ. За тэгэхээр Иесусийн 12 дагалдагч за дийлэнх нь Галил нуурын одоо хөвөөгөр загасчод байсан юм. За гэтэл тэд за сүүлд за 1-2 нь л харь үндэстэнд хүрсэн. Тэрнээс дийлэнх нь одоо харь үндэстэнд хүрч чадахгүй байсан. За тэгвэл эзэн өөрөө энэ агуу зүйлийг хийхийн тулд Саулыг энэ товлогдсон суураар амьдралаар нь бэлдэж байсан байна гэсэн. За тэгэхээр яг Саулыг тэр Гамлиэл багшийн шав болоод жинхэнэ чанга дэглэмийн одоо Парсей байх үед тийм нэг энэ тентхийн хүмүүсийн одоо дуу чимээ сонсогдсон. Иесус гэж гээл. За тэр Парсей хүмүүсийг энэ хортмогоо удмаа гэж хэлдэг гэсэн чинь нэг Саул маань дотроос одоо миний итгэл үнэмшлийг юу гээд байна тий. За тэр зүйл нь тэгээд Саул маань Иесус Христэд итгэдэг хүмүүсийг одоо нэлээд эсэргүүцсэн нөлөөтэй цар хүрээтэй үйлчлэл ажиллагааг явуулж гисэн байна. Тэрний том зүйл нь Иесус итгэдэг хүмүүсийг шоронд хийсэн тийм. За гэтэл багшийнхаа үгэнд ороогүй. За багш нь юу гэж хэлсэн бilé? Гамлиэл багш одоо яг Иесус Христэд итгэдэг хүмүүсийг юу гэж дурдлаа? За энэ нэгэнт одоо дээрээс хэрвээ энэ ихтэй байх юм бол энийг хинж зогсоохгүй. Харин доороос байх юм бол энэ чинь угсаа зогсчихноо аянда. Тэгэхээр та нар тэднэрт ингээд янз бүрийн зүйл хийгээд хэрэггүй гэж хэлсэн ба. Нилээ одоо мэрэгэн ухаантай. За гэтэл Саул маань одоо багшийнхаа энэ үгэнд орохгүй юу ярьж байгаа эдрийг өстой. Өстой хядаад өгөх хэрэгтэй шүү дээ. За тэгээд тэр Дамаскт Иесустэй учирсан байгаа. За тэгээ бүгдээрээ юу яа? Үүс номын 8:1-ийг харъя. За Үүс номын 8:1. За 6 дугаар бүлгийн 8-аас тэгээд 7 дугаар бүлэг бүхэлдээ Стефаныг баривчлаад за тэгээд чулуудаад ийм үйл явц гарч байгаа. За тэгээд Үүс 8:1. За манайхнаас хэн нэг нь унших уу? Үүс 8:1. Тэр өдөр Иерусалим дахь чуулганы эсрэг болж Нэг нь уншаагүй алагсаа явчлаа. түүнийг алсан явдлыг Паул саашааж байлаа. Тэр өдөр Иерусалим дахь чуулганы эсрэг хүчтэй хавчлага өрнөв. Элч нараас бусад нь бүгд Юдэ ба Самарын нутгуудаар алхав. За болсон. За энэ дээр юу гэсэн бэ? 8:1. За түүнийг алсан явдлыг энэ түүнийг гэдэг нь болохоор Стефаныг хэлж байгаа тийм ээ. Стефаныг алсан явдлыг Саул саашааж байлаа гэж. За тэгсэн Үүс 1:8 дээр юу гэдэг вүлээ? За Үүс 1:8. Байрын солио. Уг нь анх бол эзэн Үүс 1:8-ыг өгсөн байхгүй юу? За тэгсэн чинь Үүс 1:8 биелэгдэхгүй болонгуут нь 8:1-ээр эзэн торгосоо. За Үүс 1:8.
сүнс танартай. Харин ариун сүнс та нар дээр ирэхэд та нар хүчийг олж тэгээд Иерусалим бүх Юудэ Самари тэрч байтугай энэ дэлхийн хязгаар хүртэл намайг гэрчлэх болно. За эзэн Үүс 1:8-ыг өөрийнхөө дагалдагч нарт өөрийнхөө шавнарт өгсөн байна. Та нар үнэхээр ингээд явах ариун сүнсний хүчийг аваад тэгээд явна шүү. За явахдаа яана гэсэн тэгээд Юудэ, Самари тэр ч удаа энэ дэлхийн хязгаар хүртэл намайг гэрчлээрэй гэсэн чинь манай нөхдүүд байдаггүй. За тэгвэл Үүс 1:8-аас Үүс 8:1-ийн хооронд хэдийн хугацаа болсон гэж бодож байна. За энэ дээр ядангуяа чуулганы хүмүүс Үүс 1:8-ыг хэрвээ биелүүлэхгүй бол эзэн 8:1-ийг явуулдаг. Бид нэр 8:1-ийг авмааргүй нэ 8:1-ийг. Бас чуулган яг адилхан. Эзэн өөрийнхөө энэ агуу тушаалда итгэмжтэй шүү дээ. За тэгэхээр энэ бичээсдэр бол тэр өдөр Иерусалим дахь чуулганы эсрэг хүчтэй хавчлага өөрлөв. Элч нараас бусад нь бүгд Юудэ болон Самарын нутгуудад тархваа. За энэ дээр нэг өгөөцсөн юм шиг те. Үүс 1:8 гэсэн чинь дахиад 8:1 гэсэн чинь ингээд хожуу болсон үйл явдал. За тэгэхээр энэ дээр эзний хүмүүс яваагүй байна. Маш харамсалтай. За тэгвэл энэний цаг хугацааг Үүс 1:8-аас одоо 8:1-ийн хоорондох цаг хугацаа хэдийн хугацаа болсон юм бэ гэдгийг Саул Иесуст итгэсэн хугацаагаар бас тааварлаж болох юм. За тэгвэл Паул яагаад одоо Стефаныг алахыг одоо тийм саашааж исэн юм болоо? Хөөх тий. За тэгэхээр Паул илч өөрийнхөө загтлууд дээр би одоо фарисей гэдэг тийм үг бас хэлсэн байдаг. За тэр нь юу гэсэн үг вэ? Одоо багш нь фарисей байна шүү дээ. Тэгсэн чинь багшаасаа даваад ингээд бүр фарисей болсон шүү дээ. Дэндүү хатуу одоо чанга дэглэмийн нөхөр болсон байна шүү дээ. Тийм байдлаа өөрөө юу байсан? Одоо загтлууд дээр бичсэн ба. Би бол фарисей байсан шүү гэж. Тэгэхээр одоо өөрийнхөө үнэн юугаа хэлж байна. За бүгдээрээ одоо Үүс номын 22 дугаар бүлэг. За 22-оос Паул ч юу ярьсан байна харъя. Ихийн чухал хэсэг байна. За 22 дугаар бүлгийн 1-ээс 21-ийг. За эн чинь би бүгдийг уншиж амжихгүй. Та бүхэн уншиж болох юм. За энийг унших хэрэгтэй юм байна. За ах дүүндраа эцгүүдээ та нарын өмнө өчөх өмгөөлийг минь сонсооч гэвэ. Тэр тэдэнд хандсан үгээ еврейгээр эхлэхийг сонссон хүмүүс бүр чимээгүй болов. Паул цааш нь би бол Киликийн Тарс хотод төрсөн евдээ хүн. Харин энэ хотод өсөж Гамлиелийн доор эцэг өвгдийн хуулийн чанд байдлын дагуу сурч өнөөдөр та бүгдэд ямар байгаачлан Бурхны төлөө зүтгэгч болсон билээ. За манай Саул залуу юу ярьж байна? Өөрийгөө энэ дээр хуалцж штэ. Би энэхүү замд өвхлийн хавчалт үзүүлэн эмгүй хүлж шоронд хийж байсан. Тэргүүн дахилч болон ахлагчдын бүх зөвлөл үүнийг гэрчилнэ. Би тэндээс ах トゥ нартаа хүргэх загтал аваад
Дамаск очиж тэнд байсан хүмүүсийг баривчилж Иерусалимд шийтгэхээр явж байлаа. Үдийн алдад би Дамаск төхөж явтал Тэнгэрээс гинэт хурц гэрэл цацарч намайг хүрээлэн авахад. За энэ үдийн алдад гэж байгаа. Үдэхэр ч одоо 12 гэсэн. Тэ үдийн алдад те. За тэр үчин нарны гэрэл одоо тийм хурц байх. Гэтэл тэр нарны гэрлээс өөр тийм хүчтэй гэрэл те. Яг өөрийнх нь тэр цаг хугацаа энэ дээр бүр нарийн зааж штэ. Тэгтэл Саула юунд чи намайг авчна вэ гэх дууг сонстов. Эзэн та хинбэ гэсэн тэр надад би бол чиний хавчиж бүшгөөд байгаа Назарын Есүс байна гэлээ. За энэ дээр Саул Есүсийг хүлээн зөвшөөрсөн байгааг тий харж байгаа тий. Эзэн ингэ дуудсан мó. Эзэн та хинбэ гэсэн байна. Надтай хамт байсан хүмүүс тэр гэрлийг харсан. Харин надтай ярьж байсан нэгний дууг ойлгоогүй ажээ. За тэр хурц гэрлийг бол хамт явсан хүмүүс нь бол харж исэн байна. Тэгээд би эзэн би юу хийх вэ гэсэнд эзэн надад бос Дамаск руу яв. Юу хийх ёстойг чинь бүгдийг тэнд хэлж өгнө гэвэ. Гэвч мөнөх гэрлийн хурц болж би юу ч харж чадахгүй болсон тул надтай байсан хүмүүсээр хөтлүүдэн Дамаскад очисон. Тентхийн юудэчүүдийн дотор нэр хүндтэй хуулийн дагуу сүсгэлэгч Анна гэх нэгэн ир над руу ирж дөхөн зогсоод Саул дүү минь хараатай болох тун гэхэд би тэр даруй хараа орж түүнийг харлаа. Тэр надад манай өвөг дээдсийн бурхан өөрийн хүслийг мэдүүлж зөвхт нэгнийг харуулan мөн өөрийн амнаас гарах дууг сонсохын тулд чамд урдаас томилжээ. Чамайг урдаас томилжээ. Учир нь чи үдсэн сонсон зүйлээ бүх хүний өмнө гэрчлэх түүний гэрч болно. Одоо чи юунд дудна вэ? Бос түүний нэрийг дуудаж баптизм хүрт нүглээ угаа гэвэ. Ийхүү би Иерусалимд буцаж ирээд сүм дотор залбирч байтал хэд хөөрөлд автаж би түүнийг харсан бөгөөд тэр надад түргэл миний тухай чиний гэрчлэлийн тэд хүлээж авахгүй учраас Иерусалимаас шалхан гар гэж айлдав. Тэгэхэд нь би эзэн танд итгэгчдийг би синагог бүрд занчиж шорон тээж байсныг тэд мэднэ. Мөн таны гэрч Стефаныг цус урсгаж байхад би дэрэгдэн байж Саншаан түүний амийг хөнөөгчдийн хувцсыг харж байсан. Гэхэд тэр надад яв би чамайг харь үндэснүүд рүү ас ол илгээн гэж айлдсан гэвэ. За энэ 21 дээр нэг чухал үг гарч ирж байна те. Энэ яагаад их чухал вэ? Яа юу гэж бодож байна? 21 энэ дөнгөж юу вэ штэ? Эзний талаар дөнгөж мэдж байгаа тий. Дөнгөж одоо итгэхэд байж байгаа залуу штэ. Тэгсэн энэ 21 дээр юу хэлж байна? Тэр надад тэ эзэн хэлж штэ. Яв би чамайг харь үндэстнүүд рүү алс хол илгээн гэж айлтсан гэвэ. За энэ дээр яг тэр бидний одоо яриад байгаа тэр товлогдсон суурийг энд хэлээд байгаа байхгүй юу? Яг тэгвэл Саула би чамайг амьдралын чинь бүр ихийн хөвлийн төрхөөс чинь ахуулаад энэ үйлчлэлийн төлөө би чамайг бэлтгэсэн юм а гэдгийг хэлж байгаа байхгүй юу? Яг тэгвэл түрүүн ярьсан шүү дээ. Саул маань өөрөө Бенжамин овгийн Ромын иргэн Килк аймгийн Тарс хотод төрсөн грек хэлтэй харь үндэстнүүдийн дунд амьдарч исэн. За тэгээд Гамлиэл их багшийн шав тийм ээ. Парисай байсан. За гэтэл энэ амьдралынх нь одоо энэ товлогдсон суураар Бурхан өөрийнхөө агуу зүйлийг хийхээр амьдралын туршид нь Саулыг бэлтгэсэн. Тэр харь үндэстэн дуудагдсан илч байсан байна гэдэг нь одоо амьдралаар нь баталж штэ товлогдсон суур. За тэгэхээр өнөөдөр би энэ танхимд байгаа бүх хүмүүсийн амьдралыг би мэдэхгүй байгаа.
За тэгээд одоо яг эхийн хэвлийгээс ахуулаад яг өнөөдрийг хүртэлх та бүхэн амьдралынхаа түүхийг ярих юм бол таны амьдралын турш сурсан зүйл тийм ээ. За тэгээд одоо амьдралын хэв маяг, тэр онцлог, зовөр тэр бүх зүйл чинь тэгсэн өөрийнхөө алдрын төлөө, өөрийнхөө хаанчлалын төлөө, өөрийнхөө агуу захирамжийг биелүүлэхийн төлөө таныг амьдралын чинь турш бэлтгэсэн гэсэн үг. Вау, гайхалтай. Яг энэ хэсэг дээр айгу сонирхолтой байгаа. Дөнгөж Есүсийн талаар та хинбэ гэж ингээл зочоод нүдэн сохор нөхөр чинь байж ахт эзэн. Саула чи яв те? Би чамайг хайр үндэстэн илгээнэ. Яг тэгвэл тэр хайр үндэстэнд үйлчлэх айл эрт нөгөө амьдрал нь бэлтгэгдсэн залуу байсан ба шүү дээ. За тэгэхээр одоо дахиад нэг зүйлийг би тодруулах гээд байна. За Есүс 12 шавийг сонгосон. За тэгээд чуулганы ихэнх үеийн суурийг тавьсан. За гэтэл бид ингэж боддог. За юу боддог гэхээр за анхны чуулган элч нарын суурин дээр тийм ээ. За бид нар Үлс номын 2:42 гарах юм бол өдөр бүр тэд хамтдаа цуглаж элч нарын сургаалыг сонсож тийм ээ. Санал нэгтэйгээр тийм талхаа маа идэж одоо бүх ардын хайр хүндэтгэлийг хүлээж байлаа гэсэн. За гэтэл Саулыг амьдралыг харах юм бол Саул одоо анхны 12 элч нартай нэг их холбоотой байгаагүй. Сонирхолтой. За гэтэл одоо хайр хүмүүсийн дунд амьдардаг хүн болохоор яг тэр хайр хүмүүсээ ойлгоно гэсэн үг. Хайр хүмүүсийн хэв маяг, за хайр хүмүүсийн одоо онцлог, за дээр нь одоо соёлын юунд дуртай, юуг одоо үнэлдэг. Тэр бүх зүйлийг одоо яг тэр хайр газар амьдарч исэн хүн мэднэ гэсэн үг. За тэгээд Саулыг цааш нь харъя. За тэгвэл Паул элчийн хувьд нэгдүгээрх амьдралын товлогдсон суурийн нэгдүгээрх нь тэр хайр хүмүүсийн дунд амьдарч байсан байна. За тэгээд хоёр дахь гол амьдралын суурь нь Парсе суурь байсан байна. Түүнийг маш гүнзгий хуучин гэрээгээр түүнийг зэвсгэлж байсан. За яг Саул маань Есүст итгэх үед, яг Есүс Христ итгэх үед бүх хуучин гэрээг ингээд ойлгож эхэлсэн. Вау, эн чинь тэр чигээрээ Есүсийн тухай байсан байна шүү дээ. Яг чухал тэр үнцнийг мэдж авсан. За тэгээд Саул өнөөдөр ингээд маш олон загтлууд байна тийм ээ. Загтлуудаа тэгээд эзний үгийг ямар их мэдлэлтэй тэр тэр хуучин гэрээнээс ингэж дурдан авч хуваалцж байгаа нь яагаад ийм гайхалтай байна гэвэл эзэн Саулыг амьдралын турш тэр жинхэнэ парсегаар хуучин гэрээний бүр нэвч овт бүр бүх бичээсүүдийг бараг чэйжилсэн тийм болгоцсон дотор яг Есүс Христ та хинбэ гэдэг тэр үнцнийг хуучин гэрэн дотор ингээ хайх үед энэ бүгд Есүсийг хэлээд байсан биз дээ гэдэг зүйлийг барьж авсан. Гайхалтай, За бүгдээр юу яа? Паул элч ер нь элч нартай нэг холбоотой байгаагүй юм байна гэдэг хэсгийг гаргаж ирье. Галаат номын 1-р бүлэг. За манайхан хэр болж байна уу? Ойлгомжтой байна уу? За нааша анхаарлаа тавьж шүү. Зарим үед анхаар сарних вэ. За гар утас та үнэхээр яг
миний ярьж байгаа бичиж гэнэ үсгүүд өөр юм бичиж гэнэ үү? За хэрвээ тийм байх юм бол онгоцны зурган дээр нь дараарай. Зөвхөн энэ юуг бичнэ шүү. Танд дахиж энэ цаг олдохгүй шүү. Энэ момент бити алдаарай. Одоо яг эзний маш чухал цаг явж шүү. Таны амьдралын тэр товлогдсон суурийг та өнөөдөр маш сайн ойлгож мэдэх юм бол та өөрийн үйлчлэлийн онолоо гаргаж ирээд амьдралаа үнэхээр гайхалтай зориулах гэдэг. Тэгвэл таны амьдрал дотор туулсан бүх зүйлс дотор чинь энэ товлогдсон суур маш чухал юм аа. За Галаат номын 1-р бүлэг 11-ээс. За энэ гайхалтай. За ингэж байна. Ах дүүнраа, миний тунхагласан сайн мэдээ нь хүний дагуу биш гэдгийг би та нарт мэдэгдэж байна. Би үүнийг хүнээс аваагүй, хүнээрч заалгаагүй, харин Есүс Христийг илчлэлтээр хүлээн авсан билээ. За энэ дээр Паул юу ярьч ба? Юу ярьч вэ? Манай Паул маань за ер нь би маш олон хүмүүсээс нөгөө дуудлагын талаар асуудаг. За гэтэл за яг Саулын дуудлага хизээ болсон болоо хүмүүс магадгүй Дамаскас эхэлсэн юм байна гэж уг нь бодохоор байгаа. За би бас нөгөө чуулганы хүмүүсээс юу яадаг? За та дуудлага хизээ авсан юм бэ гэдэг одоо яг ингээд би одоо маш олон газар үйлчлэл явж байгаа ингээд дуудлага асуу. Тэгэхээр за дийлийнх нь болохоор пастраа би яг үйлчлж эхэлснээс хойш дуудлага авсан. За тэгэж ярина те. За тэгэхээр хүн болгоны нөгөө дуудлагын талаарх одоо ойлголт бол өөр байна шүү дээ. За тэгсэн чинь манай Саул тийм ээ Саул гэх Паулийн одоо дуудлага одоо хаанаас ихтэй юм болоо гэд харсан чинь шал өөрөөр ирж байгаа. Одоо цааш нь харъя энэ дуудлагыг. Учир нь Евдэн шүтлэг дотор миний урдын амьдралын хэв маяг болон хэрхэн Бурхны чуулганыг хит хавчиж устдахыг оролдож байсныг минь та нар дуулсан. Би өвөг дээдсийнхээ ёс заншил дэндүү илүү сүжигтэй байж Евдэн шүтлэг дотор нутаг нэгт олон үж ацуудтангуудаас илүү дэвшиж байсан юм аа. Харин намайг эхийн хөвлөд байхаас сонгон тусгаарлаж өөрийн нэгүслэр дуудсан тэр нь өөрийн хүүг миний дотор илчлэхээр таалсан юм аа. Ингэснээр би түүнийг харь үндэстнүүдийн дунд тунхаглах юм аа. За Саулын дуудлага хаана байна? Төрхөөс өмнө Бурхан намайг дуудсан юм гэж. Ямар сони юм бэ те? За энэ дээр юу харагдаж байна гэвэл Паул илч маань өөрийнхөө амьдралын энэ товлогдсон суурин дээр Бурхан ажиллаж байсан байна гэдгийг ойлгосон байна энэ залуу. За тэгэхээр та ч гэсэн одоо ингээд өөрийнхөө ингээд бүр тань ингээд би бодох боломж өгнө. Одоо ингээд яг төрхөөс ахуулаад ингээд та ингээд за би одоо хаана одоо аль аймагт те аль суманд амьдарч ийсэн. За тэгээ мал дээр байсан юм уу эсвэл би за тэгэл 10 жилийн сургууль цэцэрлэг та нөгөө амьдралын бүх юм бодох нь шүү. За тэгсэн ээж аав за дараа нь хідэн дүүтэй байсан, ихчтэй байсан юм, ахтай байсан юм, айлын дундх байсан юм уу эсвэл ууган байсан юм, утхан байсан юм уу гэл. Энэ бүх зүйл нь одоо яг энэ эзний нөгөө дуудлагын таны амьдралд бэлдэж ажиллаж исэн эзэн өөрөө байсан юм а гэдгийг хэлж байгаа юм аа. Бид бодохдоо зөвхөн яг Есүс Христэд итгэсэн тэр мөчөөс хоошх зүйлээ бодоод идэг. Гэтэл Бурхан өөрөө бараг тэр эхийн хөвлөд байхад Бурхан ажиллаа утсан ш. За одоо энэ нэг залуу жоохон өндөр нуруутай ивэл за би өөр дөрье. Миний төлөө гэрчлэхэд бас энэ онцлог нь хэрэгтэй юм байна. За тэгээд за нэг хов чанар жоохон юм удаан дуу тавьчих. За тэгэхээр айгүй удаан ярихаар хүмүүс их ойлгоно. Юу гэдэг би жишээ болгож. За тэгснэ одоо за айлын ууган хүүхд болгоо тавьчих.
За тэгвэл дүүнэрээ удирдах чад энэ яванда чуулганаа удирдах манлайлагч болно. Зөв жишээ би одоо өөрөөрөө жишээ болгож байна. За тэгвэл энэ бүх зүйлс нь одоо өнөөдрийн одоо би одоо энэ дуудлагаа ойлгоод амьдралаа зориулж байгаа бий байж байгаамаа. Тэгэхээр одоо хувь хүн болгон та бүхэн бас энэ дуудлага дотроо та бий юм аа. Тэгээ энэ Паул ч ямар сони юм яриад байни те. Энэ дуудлагын талаар бидний бодсон шал өөр юм яриа явчлаа те. За энийг дахиад уншия. Харин намайг ихийн хөвлөд байхаас сонгон тусгаарлаж өөрийн нэгүслээрээ дуудсан тэр нь өөрийн хүүг миний дотор илчлэхээр таасан юм аа. Ингэснээр би түүнийг харь үндэстнүүдийн дунд тунгалах юм аа. Вау. За тэгвэл өнөөдөр бидний одоо итгэл үнэмшил за тий та ус үйл. Би ч уг нь ус. Надад ус байх шиг ус байхгүй болчихжээ. За. За тэгвэл Паул элчийн одоо үйлчлэлийн онол сонирхолтой байгааз. За тэгвэл энэ дээр бас нэг зүйл хэлсэн. Сайн мэдээг би одоо хүнээс биш би илчилтээр авсан гэж. Тэгээ үнэхээр амьдрал нь эзэн үнэхээр онцгойгоор илчилсэн. За баярлалаа. За чуулганы суурь ер нь элч нарын суурин дээр өнөөдрийн бүх чуулганы суурь тавигдсан гэд. Тэгээ энэ бол үнэхээр марах юм байхгүй. Харин Паул элчийн хувьд бол өөрийнх нь товлогдсон суурин дээрээ өөрөө бүр одоо илүү нөгөө Библийг маш сайн мэдж штэ. За тэрэн дээр ингээд эзэн түүнтэй уулзраад одоо тэр ариун сүнсээр дамжуул тэр нэгүслээрээ тэгэд эзний одоо үгийг заах ялангуяа харь үндэстнүүдэд хуваалцах ийм эрх мэдэлтэй ийм онцгой нэгнийг эзэн амьдралын турш бэлтгэсэн байна. За тэгэхээр Паул элчийн товлогдсон суурийн амьдралын дээр хоёр ялгаатай зүйл хуйуулаа одоо эзний үйлчлэлд чухал байсан биз шүү дээ. Бид нэр аюу тодор харагдаж байгаа үстэй тийм ээ. За тэгэхээр энэ дээр би та бүгдийг юугаар ятгах та бүгдийг зоригжуулах гэдэг нь бол таны өнгөрсөн амьдралын тэр бүх суурьуд чинь өнөөдөр таныг үйлчлэлийн одоо тэр үнэт зүйлээ гаргаж эзний төлөө өөрийнхөө амьдралыг зориулах маш том боломж юм аа гэдгийг л ятгах гэдэг юм аа. За гайхалтай. За тэгэд би цааш нь энэ Галаат номыг харах юм бол тэр даруй би махан биетэйг цустайгаа зөвсөнчгүй. Иерусалим руу надаас өмнө илч байсан тэр хүмүүс рүү явсанчгүй. Харин Арабт очиод Дамаскад дахин нэг эргэж ирэв. Тэгээд 3 жилийн дараа за энэ чинь 3 жил болсон биз дээ тий. За яг Библиэлд 3 жил яг юу хийсэн. За тэрийг дараа нь тодорхой ярина. 3 жилийн дараа би Кефт уулзахаар Иерусалим руу явж 15 хоног түүнтэй хамт байлаа. Гэвч эзний дүү Яаковоос өөр бусад элч нарыг би хараагүй. Миний бишж байгаа зүйл нь худал биш гэдгийг би Бурхны өмнө баталж байна. Дараа нь би Сир Килк нутгуудаар яв. Христ дотор байгч Евдээ чуулганууд өнөө хүртэл зүсээрмэн намайг таньдгүй байв. Харин тэд зөвхөн биднийг хавчиж байсан нэгэн тэр үед устдахаар оролцсон
итгэлээ идүүгээ тунхаглаж байна гэдгийг л сонссоор байсан. Тэд надаас болж Бурхныг алдаршуулж байсан юм аа. За энэ дээр ингээ харах юм бол Паул элч нараар ерөөсөө сургагдах тийм цаг амьдралд нь байгаагүй нэгд нь харагдаж байгаа. За энийг 15 хоног байсан. Гэхдээ Яаковтай л илүү хамт байсан мэн гэж байгаа. За тэгээд ингээ харах юм бол Паул элч маань амьдралынх нь одоо тэр тавигдсан суурин дээрээс харь үндэстнүүдэд үнэхээр энэ агуу үйлчлэл хийх үн цэнтэй зүйл нь гарч иржээ гэдгийг харж байгаа. За гайхалтай тийм ээ. Нэр хүндтэй багшаар одоо бэлтгэгдсэн. За тэгвэл бидний нэг бодох ёстой зүйл байна. Энэ эхний энэ одоо амьдралын энэ товлогдсон суур маш чухал байна. Энэ бол санамсаргүй тохиолдлууд биш. Энэ хар аяндаа бий болсон зүйл биш. Энэ эзэн өөрөө тодорхой төлөвлөгөөтэйгээр, тодорхой зорилготойгоор, утга учиртайгаар, үн цэнтэйгээр таны амьдрал ажиллаа хийсээр байсан байна. За тэгвэл энэ чухал суурийн гол үнцэн нь одоо энэ үйл явцаар дамжуулан Есүс Христээр авчрах зорилготой байсан байна. За тэгэхээр бид бас ингэж боддог. Одоо ингээд гадуур ингээд энэ тэнд ингээд маш олон монголчууд ингээд Есүс Христэд ерөөс итгэхгүй маа. За би тэднэрт ингээд заримд нь сайн мэдээ ярихын, тэгэл ингээд үйлчлэхийн ингээд. За тэгэхээр эзэн тэр хүмүүс өөрийнхөө тогтоосон цагтаа яг өөрийнхөө аргаар одоо яг энэ товлогдсон суурин дээр ажиллаж байгаа. Тэгээ тэр хүмүүсийг өөртөө дуудах болно. За Иохан номын бүгдээр 1-р бүлгийг харъя. Энэ дээр би нэг зүйлийг батлаж тунхаглая. За Иохан номын 1-р бүлэг за 4-өөс уншаадах. 4-5. Түүнд ам байсан бөгөөд амин хүмүүсийн гэрэл байв. Гэрэл харанхуу гийгүүлэхэд харанхуу түүнийг дийлсэнгүй. За энэ 4 дээр хэлсэн байна. Есүст ам байсан. За тэгээд тэр хүмүүсийн гэрэл байв гэж. За тэгэхээр миний хувьд ингээд би газар сайгүй ингээд явж явах үедээ ингээд юу яадаг. Бизнес залбирдаг эзэн минь ээ. Би одоо энэ нэгэнд одоо ингээд сайн мэдээ хүргэмээр байна. Харин та энэ хүний амьдралд гэрлээ тусгасан юм уу гэдэг асууна. За гэрэл тусгасан одоо үйл явц нь жишээ нь одоо ямар байдаг гэхээр за жишээ нь арх уудаг хүн байх юм бол ингээд гинт нэг өдөр ингээд за би юу н арх ууха болио тий. За би яаж архинаас гарах вэ? Энэ хэрэггүй юм байж таг ийм бодол ирнэ гэсэн. Энэ яаж нөгөө эзэн гэрэл тусгаж ийн гэсэн. За эсвэл одоо гэр бүл хоорондоо ингээд маш их маргаантай тий. Одоо үл ойлгох зүйл ингээд байн гардаг гэж бодъё л доо. Одоо нийгэм тийм зүйл одоо их байгаа. Тэгэх юм бол тэр гэр бүлийн эхнэр дотроо бодно. Заавал бид хоёр одоо ингээд үл ойлголцох байдлаар ингээд амьдраад байх юм. Ингээд ойлголцоод ингээд бие биенийг хайрлаад амьдрч болохгүй мүү гэдэг ингээд ийм бодол ирнэ гэсэн үг. Эсвэл ийм дахиад өөрчлөгдөө гэсэн ийм санаа. За эсвэл одоо хэн нэгэн хүн ингээд маш их өртөө болцсон тийм ээ. Өрөнд дарагдсан тэгээд. За би энэ өрнөөсөө ингээд өр тавиадах хэрэг байхгүй ингээд гараад орлоготой болвол яасан гэдэг ч юм уу. Ингээд ялангуяа амьдралд нь ингээд дэвшил цоо шин өөрчлөлтийг хүсэж байгаа тийм хүсэл төрсөн тийм хүмүүс нь эзэн гэрлээ тусгасан хүмүүс байт юм аа. За яг ийм хүмүүс дээр одоо жишээ нь хэд за ариун болд гэж хүн очлоо. Сайн уу. За тэгэхэд би тэр хүмүүст за бараг л Есүсийн тухай нэх ингээд Есүст итгээрээ ингээрээ гэх нөгөө амар их юм ярих шаардлагагүй зөвхөн. За би таны төлөө яг аана шиг л юм нэгсэн. Би таны төлөө залбирах гэсэн. Яг л эзэн таны дотор ажиллаа хийсэн. Би мэдчихэв. Таны амьдралд за тухайн хүний би амьдралыг мэдэхгүй байгаа шүү дээ. Таны амьдрал одоо яг л би энэ товлогдсон суурийг одоо ойлгоцсон байна шүү дээ. Таны амьдралд эзэн ажиллаа хийсээр байгаа.
Одоо шууд хэлэх юм нөгөө хүн чинь бүн энэ яаж намайг мэдээд байныг гэж хэлэх баг. Тийм учраас яг одоо таны амьдралд эзэн дуудаж байна гэж. Шууд. Яагаад би тийм эрх мэдэлтэй хэлж чадчихэв? Юу гэж бодож байна? Яагаад бол одоо яг Паул элч шиг одоо бүх зүйл ингэ тодорхой ойлгоцсон байна шүү дээ. Тэгээд эзэн өөрөө гэрлээ тусгадаг те тогтоосон тэр Иесус Христээр энэ хүн яг товлсон цагт ирэх юм байна гэдгийг мэдж байгаа шүү дээ. Тэгээд яг тэрийг ойлгоцсон учраас шууд тэнгүүд шууд гараа өргөд гимшээд тийм ээ. Тэгээд амьдралын одоо өөр үйл явц руу хорж ийнэ гэсэн үг. За гайхалтай. Тэгэхээр та одоо юу яах нь вэ? Тим хүмүүсийг хайх нь шүү дээ. Эзэн яг та гэрлээ тусгасан хүмүүс байна уу? Тэгээ та ч гэсэн өнөөдөр ингээд Иесус дээр одоо яа тэрхий ирсэн болоо гэдээ ингээд бодох юм бол эзэн таны амьдралд гэрлээ тусгасан. Тэгээд хэн нэгэн хүнээр эсвэл нэг айгүй оролцоо багтаагаар та Иесуст итгэсэн байж магадгүй. За бүгдээрээ Үүс номын 17 дугаар бүлгийг харъя. За одоо дуусах цаг ч ер нь төвчл байна те. Хэд дуусах вэ? 7-30 дуусах уу? 7 дуусах уу? Тэгэхээр өнөөдөр миний хувьд бол та бүгдэнд энэ товлогдсон суурийг яриад тэгээд юу яах юм бэ? Гэт дуусч байгаа. Гэхдээ та бүхэн энд санаа зовох хэрэггүй те. Яг тэгвэл эзэн бүгдд нь одоо яг ойлгох те цаг хугацаанд л маш чухал зүйлийг хэлж байгаа гэсэн үг. За Үүс номын 17. Зя энэ дээр бас гайхалтай зүйл гарч ирнэ. Энийг би дуудахтаа баяр. Энэ чинь бас бүхэл бүтэн нэг гарагийн сургаал болдсон шүү дээ. Ингээд ороод ирсэн биз дээ. За эндээс та бүхэн бас миний саяын тэр гэрэл тусгаж байгаа шиг зүйлийг маш чухал юмыг ойлгоноо. За Үүс номын 17 25 25-аас 27. За тэгэхээр энэ дээр болохоор Паул элч маань Апин хот тийм ээ Грекийн одоо Апинд тухайн үеийн одоо философч тийм ээ одоо гүн ухаантан одоо тухайн тэр цаг үеийнхаа одоо онлайн төвшөнд нэлээд одоо элит топ гэсэн тийм хүмүүс цуглаж одоо илтгэл тавьдаг номлол хийдэг ийм газар дээр манай Паул элч очиж байгаа. За энэ болохоор Паул элчийн хувьд бол шин зүйл биш. Манай нөхөр чи яад бол харь үндэстэнд тийм ээ өөрийн амьдрал дээр харь үндэстнийхаа шашин ямар итгэл үнэмшлэн юу юм. Тэгээ ямар онл сургаалаар явдیں۔ Ямар сул тал байгаа, ямар давуу тал бүгдийг манай залуу ер нь ойлгоцсон залуу. За тэгээ тийм одоо гүн ухааны зүйл ярьдаг, философи ярьдаг, онл ярьдаг хүмүүсийн дунд одоо ярьслага өрнүүлсэн. Ваа. Бут авсан шүү дээ. Тэгээ та бүхэн одоо яг өнөөдөр энэ миний одоо энэ ярьж байгаа зүйлийг одоо бас л одоо энэ нийгмийн одоо янз бүрийн хүмүүст ярих юм бол бут аавна. Яг тэгвэл маш өндөр түвшний хүмүүстэй Паул ярьсан байхгүй. За юу ярьсан бэ? Энэ 20-оос 27 бол гайхамшигтай. За би 18-аас нь хараад та бүхэн ер нь Апинд ямар хүмүүс байсныг илүү тодорхой харуулсан дээр гэж бодлоо. За Эпикур Стокийн гүн ухаантнуудын зарим нь түүнтэй мэтгэлцэв. Зарим нь энэ хоосон чалчигч юу хэлэх гээд байгаа юм бол гэж байхад нөгөө нь энэ хүн харийн бурхтын номлогч болтой гэцгээв. Учир нь тэрээр Есүс болон амьлтын тунхаглаж байжээ. Тэд түүнийг барьж
арифакт авчираад чиний тунхлаж буй шин сургаал юу гэж болохыг бид мэдэж болох уу? Учир нь чи бидний чихэнд нэг л хачим сонирдуулав. Тиймээс эн чинь юу болохыг бид мэдмээр байна гэлээ. Апинчууд цөмөрөө болон тэнд зочлон буу гадаадынхан нэгэн шин зүйл сонсох эсвэл ярихад л цагаа зарцуулдаг байжээ. Паул Арпагийн дунд зогсож ийхүү хэлв. Апин ирчүүдээ. За энэ өстө тунхалж байгаа үст. Та нар аль бүхнээр их шүтлэгтэй юм гэдгийг би харж ажиглалаа. Учир нь гэвд би та нарын шүтдэг зүйлсийг нэг нэгэнгүй ажиглан явахдаа үйл мэдэгдэх бурханд гэсэн бичгтээ дахлын ширээг олж харсан юм аа. Ингэхлээр та нарын мэдэхгүй атлаа шүтэн биширдэг зүйлсийг чинь би та нарт тунхаглаж байна. ертөнцийг түүнд орших бүхнийг бүтээсэн бурхан бол тэнгэр газрын эзэн мөн учраас гараар уссан сүмд оршдгүй юм аа. За одоо би 25-аас уншиж биш. Одоо миний хамгийн гол тунхаглах гэж байгаа 25-аас 27. Тэр өөрөө ам амьсгал хийгээд хамаг юмсыг бүгдэд өгдөг учраас ямар нэг юмар дутагдсан мэд хүний гараар тэр өөртөө үйлчлүүлэхгүй. Бурхан газрын цээжээр амьдруулахаар нэгэн хүмүүн төрлөختний үндэстэн бүрийг бүтээж тоолсон цаг хугацаа болон тэдний нутаглах хил хязгаарыг тогтоосон нь хүн бурхныг ирж хайх ёстой учраас тэр бид бүхний хинээсэн ч холгүй хэдийч хүмүүс түүнд хүрч түүнийг олоосоо химээсэнд болоо. Зя маш сонирхолтой хэсэг дээр ирлээ. За нэгэн хүнээс үндэстэн бүрийг бүтээсэн гэж ярьж байгаа. За тэгээд товлогдсон цаг хугацаа хэлж байна. За тэгэхээр энэ 25-аас 27-д ер нь ерөнхий юм ярьсан. Ерөнхий. За одоо энийг наривчлаж одоо харъя. За нэгэн хүмүүнээс үндэстэн бүтээсэн. За нэг хүнээс ахуулаад одоо бүх хүн төрлөختөн бий болсон гэдгийг хэлж байна. За тэгээд юу гэсэнгээр товлогдсон цаг хугацаа, ямар цаг хугацаа, ямар үндэстэн, ямар бүлэг хүмүүс хаана байхыг тэдний нутаг хил хязгаарыг нь тогтоож өгсөн гэдгийг хэлж байгаа. За өөрөөр хэлэх юм бол хүн төрлөختний түүхэнд бидний бодсноос илүү ойр оршдог гэсэн үг тийм. Эзэн маш ойрхон гэсэн үг. Тэгэхээр хүн эзнийг ирж хайж болно гэдгийг хэлсэн байна. За тэгвэл эндээс ямар санааг Паул илж ойлгосон бол яг энэ товлогдсон суурийг Паул илж маш сайн мэдчихсэн учраас хүн эзнийг ирж хайж болох юм аа. За та бүхэн түүнийг хайх юм бол тэр та нартай маш ойрхон харилцсанаа. Тэгэхээр тэр эзэн бүх хүн төрлөختний бүтээсэн газар нутаг, үндэстэн, амьдрах орон зай, цаг хугацаа энэ бүх зүйлсийг бий болгосон юм аа. Тэгээ тэр та нартай тийм агуу нэгэн өнөөдөр та зөвхөн ойртоход тэр тантай харилцаатай байх боломжтой байна гэдгийг хэлсэн ба. Бурхан газрын цээжээр амьдруулахаар нэгнээс хүмүүн төрлөختний үндэстэн бүрийг бүтээж тоолсон цаг хугацаа болон тэдний нутаглах хил хязгаарыг тогтоосон нь хүн бурхныг ирж хайх ёстой учраас тэр бид бүхний хинээсэн ч хоолгүй хэдийч хүмүүс түүнд хүрч түүнийг олоосоо химээсэн болоо. За энэ үнэхээр маш чухал санааг хэлсэн байна. За тэгэхээр ялангуяа Есүс Христэд итгэдэг хүмүүст нэг юу байдаг? За нэг жоохон тийм хайрцагтсан зүйл байгаад байдаг. Тэр нь юу гэвэл Бурхан эзэн зөвхөн одоо Есүс Христэд итгэдэг хүнээр дамжуулаад одоо илчлээд тэгээд агуу зүйлээ хийнэ гэж боддог.
За тэгвэл Паул чи ярьж байгаа зүйлээр болохоор эзэн хаасайг оршигч. Эзэн бүх талбарт ажиллаа хийсээр л байгаа. Тэгэд эзэн өөрөө ажиллаа хийж байгаа учраас тэр бүх хүмүүсийн амьдралд өөрийнхөө агуу зүйлсийг хийнэ гэдгийг хэлж байгаа. Тийм болохоор тэр хүмүүс зөвхөн эзэн минь ээ гэж эзэн лөө ойртоход л эзэн өөрийгөө илчлэх бүрэн боломжтой гэдгийг хэлж байгаа. Хүн бүхэнтэй яг зүрх зүрхээрээ харилцдаг гэдгийг хэлж байгаа. За тэгвэл хуучин гэрэн дээр за Давид хэлсэн. Миний одоо итгэж найддаг тэр эзэн бол нүдтэй ирнэ хардггүй, жигтэй ирнэ сонсдгүй, амтай ирнэ ярьдгүй шүтээ юм биш. Тэр жинхэнэ амьд харилцааг мөшигдөг эзэн юм аа гэж. Вау. За ийм харилцааг мөшигдөг эзэн учраас бидний өнөөдөр эзэн юм аа. Тэгвэл эзэн өнөөдөр тантай энэ амьд харилцааг мөшигдөг. За эзнийг магтъя. Тэгвэл Паул илч маш чухал санааг одоо энэ маш том гүн ухаантан одоо онолч философчдод шууд хэлсэн байна. Ямар ч гарцаа байхгүй те тэдний ерөөсөө бүх зүйлсийг нураасан байна. Үнэхээр таны амьдралын дотор эзэн ажилласаар байгаа. Та түүн лөө хөл тавин ойртоход л тэр танд өөрийгөө илчлэж тэр Есүс Христээр дамжуул таныг аварч таны амьдралын хувь тавиланг агуу болгоно гэдгийг те. За тэгвэл Есүс энэ дэлхийд ирсэн зорилгоо хэлсэн. Хүний хүү одоо үйлчлүүлэхээр биш те үйлчлэхийн тулд олонний төлөө амиа өргөхөөр ирсэн гэдгээ Есүс хэлсэн. За энэ нь юу гэсэн үг вэ гэвэл Есүс одоо ч гэсэн тэр үйлчлүүдээ хийсээр байгаа гэсэн үг. Хүмүүсийн төлөө ажилласаар байгаа гэсэн үг. За энэ бүгдд нь харин бид хамтран оролцдог юм аа. За тэгэхээр Бурхан ажиллаа хийсээр байна те. Харин биднийг хамтран оролцохыг эзэн өрдөг. За тэгвэл энэ товлогдсон суурийг одоо бид ойлгохын тулд би ингээд маш олон жишээнүүд гаргаж ирж штэ. За гайхалтай. За тэгвэл бидний одоо хийж чадах одоо хамгийн чухал зүйл юу вэ гэвэл бид эзэнтэй хамтрах ёстой гэдэг. Бидний амьдралын утга учир болж байгаа нэгэн бол Иесус өөрөө юм аа. Тэгээд бид эзэнтэй хамтарч эзний үүргийг биелүүлнэ гэсэн үг. За тэгвэл та бүхэн одоо яг амьдралынхаа одоо бүхэл өнгөрсөн хэсгүүдийг одоо бодох би боломж өгмөр байна. Таны амьдралаас олж авсан дадал, зуршил, авьяас чадвар, за тэгээд нөлөө, онцлог, хувь чанар энэ бүх зүйл нь таныг өнөөдөр хинбэ гэдэг те бий болгосон зүйл юм аа. За бүгдээрээ 1-р Тимот номын хэсэг рүү очие. 1-р Тимот номын 1:12. (12-оос 16) Намайг хүчрхжүүлсэн бидний эзэн Христ Есүст би талархдаг. Яагад гэвэл тэр намайг итгэмжт гэж үзээд үүшлэлээр тавьсан. Хэдийгээр би урд нь доромжлогч, хавчигч,
дээрэнгүй хүн байсан боловч өршөөлийг үзлээ. Учир нь би итгэлгүй байдал дотор мэдэхгүйгээр үйлцсэн юм аа. Христ Есүс доторх хайр ба итгэлийн хамт бидний эзний нэгүсэл нь бэлхлаас илүү байваа. Христ Есүс нүгэлтнүүдийг аврахаар ертөнцид ирсэн гэдэг нь итгэмжт үг мөн. Тэдгээр нүгэлтнүүдийн эхнийх нь би байна. Тиймээс мөнх амийн төлөө өөрт нь итгэх хүмүүст үлгэр дуурайл болгон Есүс Христ өөрийн төгс төвчээрээ эхлээд надад харуулахын тулд би өршөөлийг олж авсан юм аа. Амен. За 1-р Коринт номын 15 дугаар бүлэг. За гайхалтай. 1-р Коринт номын 15. За 8. За бид нар чухал зүйлсүүдийг олж авч байна. За 8-аас 10-ыг за хэн нэг нь унших уу? 8-аас 10. 15-8-аас 10. Тий. Бүгдийн эцэст дутуу дурсан мэд надад ч тэр бас үзэгдсэн билээ. Учир нь би элч нараас хамгийн өчүүхэн бөгөөд Бурхны чуулганыг хавчилж байсан тул элч гэж нэрлэгдэх зохисгүй хүн юм аа. Гэвч Бурхны нэгүслээр би одоогийн бий болсон. Түүний надад үзүүлсэн нэгүслэл хоосон өнгөрөөгүй билээ. Харин ч би тэд бүгдээс илүү зүтгэсэн юм. Гэхдээ би биш. Харин нададтай хамт байдаг Бурхны нэгүслэл үүнийг хийсэн юм аа. Амен. За тэгвэл өнгөрсөн одоо үгүй байх юм бол бий байхгүй гэсэн үг шүү дээ. Тэгээд өнгөрсөн одоо байгаа учраас өнөөдрийн бий одоо би бүрлдэж бий болсон байна. За тэгээд өнгөрсөн дотор муу сар муухай зүйлс одоо их байсан. Тэгвэл Паул ч өөрийнхөө одоо үнэн байдлаа шууд нуулгүйгээр нээлттэйгээр хэлж штэ. Би ямар нэгэн байлаа тий. Харин эзний нэгүслэр би ингээ өөрчлөгдөж, өршөөлийг хүртэж тэгээ түүний одоо хамтран зүтгэгч болсон юм аа гэдэг хэлж байна. За гайхалтай. За нэг онолч юу хэлсэн байна? Зан чанараас ангид үйлчлэлээ. Одоо шашны одоо зан үйл болно гэсэн байна. За тэгэхээр эзэн бидний одоо зан чанартай, мөн чанартай туулж ингэж өөрчлөгдөж байгаа учраас бид жинхэнэ амьд харилцааг мөшгөд юм аа гэж хэлж байгаа. Хэрвээ яг энэ зан чанар одоо өөрчлөгдөхгүй тийм ээ. Зан чанар нь одоо хуучин хэвээр тэгсэн хэрнээ ямар нэгэн үйлчлэл хийнэгвэл тэр нь шашны одоо зан үйл болно гэсэн юм шүү дээ. Тэгэхээр бид одоо бусад шашнуудаас ялгаатай зүйлийг олж харж байна уу? Яг тэгвэл бид өөрчлөгдсөн учраас тийм жинхэнэ бурхантай энэ хайрын харилцаан дотор байгаа учраас амьд харилцааг мөшгдөг учраас